Мэндэ цаана уу? За би дахиад л коронавирусын цар тахалтай холбоотой мэдээлэл энэ удаад бэлдээд аваад ирлээ. Учир нь маш олон хүмүүс миний эргэн тойронд хүртэл коронавирусын вакцин яг яаж нөлөөлдөг юм бэ? Ийм богинохон хугацаанд хийгдсэн юм чинь хангалттай аюулгүй байж чадах юм уу? За вакцин хийлэнмээргүй байна. Вакцин гэдэг нэрний ард ген инженерчлэл явж байгаа байж магадгүй. Гих зэргээр эргэлцсэн, төөрсөн, хартсан, айсан маш олон хүмүүс байна. Тэгэх юм ч зөв. Зөвхөн манай улсад биш бусад орнуудад хүртэл вакцины хүлэн зөвшөөрөхгүй байгаа эргэлцсэн хүмүүс байгаа. Байсаарч ах болно. Гэхдээ бид нэр ингээд орхиж болохгүй. Тэгээд ийм ч хүний хувьд шинжлэх ухааны үндэслэлтэй хамгийн одоо сүүлийн судалгаанд суурилсан зөв найдвартай мэдээллийг та бүхэндээ хүргэхийг зорьсон байгаа. Ингээд одоо Калифорнигийн их сургуулийн доктор судлаач Шейн Кротигийн өгсөн ярилцлагыг хамт үздэг. Тэгэхээр профессор Кроти, таны болон таны багийн хийсэн судалгаа New York Times-д хэвлэгдэж, мөн Конгрессийн хурал дээр доктор Фаучи судалгаанаас тань танилцуулсан. Бидний дархлаа тогтолцоо коронавирусын эсрэг болон коронавирусын вакцины эсрэг ямар хариу урвал үзүүлдэг тухай маш тодорхой хариулт өгсөн гайхалтай судалгаа болсон байсан. Мэдээллийн ерөнхийд суурилсан вакцинууд хэр үр дүнтэй вэ? Гих зэрэг ийм дархлаа болон вакцины талаар маш олон асуултууд надад ирсэн байгаа. Гэхдээ эдгээр асуултууд руу орохын өмнө SARS коронавирус 2 дээр хийсэн судалгаагаа та товчхон тайлбарлаж өгөхгүй юу? За тэгэлгүй яах вэ? Энэ вирусын эсрэг хүнд ер нь дархлаа санамж үүсдэм болов, тийм бол ямар төрлийн санамж үүсдэм бэ гэдэгт хамгийн түрүүнд хариулт авахыг хүссэн. Тэгэхээр дархлаа санамж гэдэг маань тархины санамжтай их төстэй. Чи ямар нэг зүйлийг өмнө нь харна, дархлаа тогтолцооч нь түүнийг таньна, санана. Ерөнхийдөө дархлаа санамж 3 гол хэсгээс бүрддэг. Эсрэг биеүүд, T helper эсүүд, тэгээд T killer эсүүд. Эдгээрийг хамгийн энгийнээр төсөөллөе гэвэл вирус эсийн гадна талд байх үед эсрэг биеүүд вирусыг зогсоохтой сайн, харин вирус нэгэнт эс дотор халдварсан бол тэнд Т эсүүд хэрэгтэй гэж ойлгож болно. Тэгэхээр эсрэг биеүүд Б эсээс үйлдвэрлэгдэн гардаг. Тэгэхээр дархлаа санамжийн хувьд чамд санамжийн Б эсүүд нь Б эсээс үүссэн эсрэг биеүүд цусанд эргэлдэн, дээрэс нь хоёр төрлийн Т эсүүд байна гэсэн. Бид судалгаанда юу хийсэн бэ гэхээр COVID-19 халдвараар өвчилсэн хүмүүст эдгээр дөрвөн төрлийн дархлааны санамжийн эсүүд буюу эсрэг биетүүд байна уу гэдгийг шалгасан. Байгаа бол хэр их байгаа, бас хэр удаан хадгалагддаг вэ гэдгийг судалсан. Товчлондоо 95% нь халдварын дараах 6-аас 8 сар дархлаа санамжийн эсүүд өндөр хэмжээтэй байдаг нь харагдсан. Дархлаа санамжийн ийм олон төрлүүдийн нэг зэрэг судалсан маш том, маш их ажил болсон байна. Тэгэхээр SARS коронавирус 2 маань 25-28 гол үрэгтэй тийм үү? Вакцин үйлдвэрлэгч Pfizer болон Moderna-гийн эрдэмтэд зөвхөн spike үрэгийн мэдээллийн ерөнхийг ялгасан байгаа. Энэ spike үрэг нэг л үрэг юм уу? Эсвэл олон үрэгийн нэгдэл юм уу? Тэгээд яагаад эрдэмтэд зөвхөн spike үрэгийг вакцин хийхдээ сонгосон юм бэ? Spike үрэг бол нэг л үрэг. Одоогоор 29 зөвшөөрөгдсөн вакцин байгаа. Эдгээр вакцинууд бараг бүгдээрээ эсрэг биеийн хамгаалах урвал дээр үндэслэн үйлчилдэг. Ер нь вакциныг хурдан хөгжүүлж бэлэн болгох гэвэл эсийн гадаргуу дээрх уургийн эсрэг биетүүд гаргаж авахал яах аргагүй хамгийн ихний зорилттой байдаг. Яагаад гэвэл эсрэг биеүүд вирусын гадаргууд холбогдож үйлчилдэг буюу вирусын гадаргууг хучаад вирусыг ямар нэг үйлдэл хийлгэдэг гэж ойлгож байна. Коронавирусын гадаргууд хэд хэдэн өөр ургууд байдаг ч хамгийн гол буюу эсрэг биеийн гол байна спайк ураг юм. Үүнийг баталсан нэлээд хэдэн судалгаа байгаа. Харин заримдаа эсрэг биеүүд бүх вирусыг зогсоохот хангалтгүй байх үед Т эсүүд ажиллах хэрэгтэй болдог өгөөд Т эсүүд спайк ургийг заавал таних шаардлагагүй байдаг. Бусад 25 төрлийн гол ургуудыг таньж болно. Иймээс бид судалгаанда COVID-19 халдвараар өвчилсэн хүмүүсийн Т эсүүд зөвхөн спайк ургийг таниад байна уу? Эсвэл бусад ургуудыг бас таньж гэнэ үү гэдэгт хариулахыг зорьсон. Тэгээд судалгааны үр дүнгээр спайк ургийн эсрэг Т эсүүдийн хариу урвал маш өндөр байсан буюу вакцин хийгдэж байгаа зарчимд дэмжлэг болсон үр дүн гарсан. Зарим өөр төрлийн вирусын халдварын үед нэгээс илүү ургийг сонгох хэрэгтэй байдаг. Харин энэ удаагийн буюу коронавирусын хувьд нэг ургийг сонгоод эсрэг бие ба Т-ийн ургалыг өдөөх гэж оролдох нь зөв одоо боломжийн арга юм а гэж харагцсан гэсэн үг. Вирус байнга мутацд орж идэг. Тэгвэл хэрвээ энэ вирус мутацд ороод спайк ургагүйгээр халдварлаж өвчин үүсгэн гэвэл энэ боломжтой юу? Спайк ургагүйгээр боломжгүй.
Харин асуудал юу вэ гэхээр дархлааны эсүүд маань спайк ураг мөн үү биш үү гэдгийг таньж чадах уу гэдэгт байгаа юм. Спайк урагыг мутацд оруулаад арай өөр харагддаг болгочихвол эсрэг биетүүд таних уу? Би энэ маусын дээр жишээ авъя. Жишээ нь вирус яг энэ маус шиг гэж бодоход эсрэг биеүүд энэ жижигхэн товгор товчлуурыг таньж холбогддог. Харин вирус энэ хэсгээ өөрчлөөд мутацд оруулчихвал бид асуудалд орлоо гэсэн үг. Яагаад гэвэл дархлааны эсүүд эннээс бусад хэсгийг харж чадахгүй болчихно. Ийм болохоор яг энэ асуудал эрдэмтдийн анхаарлын төвд байгаа. Вирусын яг аль хэсэгт мутаци явагдаад байна вэ? Эсрэг биеүүд аль хэсэгт хариу урвал үзүүлээд байна вэ гэж. Вирус болгон өөрөө шин чанартай байдаг. Тухайлбал томоогийн вирус хамгийн түвхтэй байнга мутацд ордог. Гэтэл бусад маш олон вирусууд, жишээ нь Улаанбаархны вакцин гараад 70 жил болж байхад вирус дарагдшгүй мутац үүсгээгүй л юм. SARS, гепатит гих мэт бүгд ижил. Тэгэхээр коронавирусын хувьд халдварлагдсан хүмүүсийн 95% нь вирусыг устгах эсрэг биеүүд байсан учраас магадгүй хүн бүр өөр төрлийн эсрэг бие ялгарулдагтай холбоотой. Вирус нэг мутац үүсгэлээ гэхэд дархлааны хариу урвалын зөвхөн нэг жижиг хэсгээс л бултаж чадна. Тэгэхээр эрдэмтэд спайк урагыг кодлдог мэдээллийн ирэхийг ялгаж аваад түүнийг липид нано партиклуудад хийсэн. Маш жижигхэн өөхөн туслууд гэж болохоор миний зөв. Тэгвэл мэдээллийн ирэхийг яагаад бас яаж ийм липид нано партиклуудад хийсэн юм бэ? Юуны төрөнд вакцинд яагаад заавал мэдээллийн ирэхийг ашиглаж байгааг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр мэдээллийн ирэхий гэдэг бол бидний биеийн гол молекул. Бүх амьд биет ирэхийг эс дотор кодлдог мессеж болгон ашигладаг. Нэг эс болгонд 5000 өөр ирэхий байдаг ба тэдгээр ирэхийнүүд эсэд юу юу хийх тухай өөр өөр төрлийн мессеж буюу мэдээллийг өгч кодлж байдаг. Мөн ирэхийн өөрөө завсрын бүтээгдэхүүн юм. 5000 ирэхий мэдээллийг өглөө 1 минут эсвэл хэдэн цаг болно дараа нь бүгд байхгүй болдог. Түр зуурын. Ирэхэд цуурилсан вакцин үүнтэй яг ижил буюу түр зуурын мессеж. Гэхдээ заавал эс дотор орох ёстой. Тэгснээр эс уг мэдээллийг уншиж юу хийх гэснийг нь хийж дархлаа тогтолцоо ажиллахад тусалдаг гэсэн үг юм. Үүний дараа мэдээлэл алга болдог. Ирэхэд ийм түр зуурын маш амархан алга болдог учраас эс дотор аль болох устгагдуулчихгүй хон шиг олон тоогоор оруулах хэрэгтэй болно. Тэгэхээр хин нэгний арсан зүгээр нэг ирэхэд аваад тариул тэр нь эсрүү орч чадахгүй. Тийм учраас сүүлийн 10 жилд хүн төрлөختөн өө тэгвэл эдгээр жижиг хэсгүүдийг тосон туслуудад хийчээ тэгвэл эсрүү амархонгоор ирэхэд эс дотор ялгаруулчих юм бэ гэж мэдэж авсан байдаг юм. Ингээд липидийн хэсэг бол ирэхэд бүгдийг нь эсрүү хүрэхэд тусалж байгаа бүтэц гэж ойлгож байна. Дэл ирэхэд сурсан вакцинд агуулагдж байгаа тэр липидийн нано партиклууд биеийн яг аль эсрэг рүү орж үлчилдэг юм бэ? Маш зөв асуулт энэ. Тэгэхлээр мэдээж тариа хийж агарын булчингийн эс рүү орно. Мөн эрдэмтэд аль эсүүд хамгийн чухал үүрэгтэй байна вэ гэдгийг одоо ч гэсэн судалсаар байгаа. Маш олон хүмүүсээс ирсэн нэг асуулт гэвэл за мэдээллийн ирэхэд нэгэнт эс дотор орчглоо гэхэд тухайн мэдээллийн ирэхэгийн утас болгоно нэг спайк үргийг кодлдог уу? Алга болохтой устгагддаг юм уу эсвэл ууст юм уу? Вакцины мэдээллийн ирэхэд эс дотор хэр удаан байх вэ? Тэгэхээр мэдээллийн ирэхийг дахин дахин олон уншдаг тэр чиннээгээрээ спайк ураг олон дахин үйлдвэрлэгддэг. Ингэснээр тэр тооны ураг эсийн гадаргууд илчлэгдэж дархлааны хариу урвалыг өдөөн гэсэн үг. Ерөнхийдөө ирэхийг хэдэн минутаас хэдэн цагийн хугацаанд заримдаа нэг эсвэл хэдэн өдөрч эс дотор байдаг. Харин энэ коронавирусын вакциныг тогтвортой байхаар бүтээсэн ба хэдэн өдөр хүртэл хугацаанд эс дотор байх чадвартай болгосон. Липид нано партиклууд үүргээ гүйцэтгэжлээ. Мэдээллийн ирэхийг эс дотор зөөгөөд оруулчихлаа. За дараа нь рибосомууд кодлох ажлаа эхэлж уурыг нийлгэжүүлж эхэлнэ гэдэг. Тийм ээ, ертөнцийн үед биеийн эсүүд уурыг байнга нийлгэжүүлж идэг. Харин вакцины дараа эс дотор орсон мэдээллийн ирэхийгээс авсан мэдээллийнхээ дагуу спайк үүргийг нийлгэжүүлж эхэлнэ. Дараа нь дархлаа тогтолцоо түүнийг таньж эхэлдэг. Тэгвэл энэ процессыг товчлоод яагаад спайк үргийг шууд вакцин болгож хэрэглэж болохгүй байгаа юм бэ? Яагаад мэдээллийн ирэх ашиглах ийм илүү үе шат заавал дамжт юм бэ? Маш гоё асуулт байна. Вакцин гаргаж авах уламжлалт аргуудын нэгэнд уурган цэвэрлсэн вакцин маань ордог. Вакцин маань зөвхөн вирусын спайк ураг эсвэл вирусын нано партикл байх жишээтэй. Яг ийм төрлийн үр дүнгээ маш гайхалтай өгсөн олон олон вакцинууд байдаг. За түүнээс гадна одоогийн COVID-19-ийн зарим вакцинуудыг ийм аргаар буюу уурган цэвэрлсэн зарчмаар гаргаж авахаар ажиллаж байгаа.
Гэхдээ ууган цорьсан вакцины нэг дутагдaltaй тал нь тухайн уургийг үйлдвэрлэх шаардлагатай болдог. Уурга үйлдвэрлэх үйл явц нь гэтэл өөрөө их төвөгтэй цаг хугацаа маш их ордог. Үйлдвэрлэлийн явцыг маш нарийн шат бүрээр нь шалгах одоо хэрэгтэй болдог. Вирусийн уургийн бүтц маш өрмөц, шууд үйлдвэрлэхүйц тийм энгийн байдаггүй. Харин ерөнхийд цорьсан вакцинд ийм асуудал байхгүй. Яагаад гэвэл үйлдвэрлэх явц яг ижил шат дараатай энгийн байдаг учраас шат дараалал бүр дээр хяналт шалгалт хэрэггүй байдаг. Ийм ч болохоор одоогийн хэрэгжилж байгаа мэдээллийн ерөнхийд цорьсан вакцинууд маань 1, 2, 3 дахь шатны туршилтуудыг амжилттай маш түрхэн хугацаанд авч зөвшөөрөгдсөн байгаа юм аа. Тэгвэл энэ төрлийн технологи вакцины хөгжилд дэвшил авчирч ийн гэж үзэж болох уу? За, COVID-19 халдварын вакцин гаргасан энэ явдал бол хүн төрөлхтний түүхэнд анх удаа маш богино хугацаанд буюу 1-2 жилийн дотор вакцин бүтээсэн явдал болсон. Тэгээд зөвхөн нэгч биш 3-3 вакцин 1-2 жилийн дотор 3 дахь шатны туршилтыг амжилттай давсан байна. Өмнө нь хизээч ийм зүйл болж байгаагүй болохоор үнийг маш том дэвшил гэж би хэлнэ. Вакцин гаргаж авахд маш богино хугацаа орсон ч гэсэн үнэхээр нарийн нямбай датан дээр үндэслэн 70 мянган тунг туршиж үр дүнг тооцсон гаргасан байгаа юм аа. Миний ойлгож байгаагаар мэдээллийн ерөнхий эсийн зөвхөн цитоплазм дотор ажилладаг. Миний зөв тийм ээ, чиний зөв. Олон хүн энэ вакцинаар ген инженерчлийн арга тушаад байна уу? Би тийм туршилтанд ормооргүй байх гэж надаас бэн асуудаг. Тэгэхэд би тийм ээ, би ч гэсэн ген инженерчлийн туршилтанд ормооргүй байна гэж хариулдаг. Ганц л юм хэлмээрээ энэ вакцин бол зүгээр л нэг мэдээлэл дамжуулах мэдээллийн ерөнхий. Түр зуурын тогтургүй таны биеийн нэг хэсэг болж үлдэхгүй. ДНХ-тэй ижил биш шүү дээ. Энд ДНХ гэж нэгэн та ярсных AstraZeneca-гийн вакцин ДНХ ашиглаж байгаа гэсэн. Энэ тал дээр та тайлбарлахгүй юу? Тэмээ AstraZeneca болон Johnson & Johnson хоёулаа ДНХ агуулсан вирусын вектор ашиглаж вакцин хийсэн байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр тэд өөр төрлийн вирусыг буюу аденовирусыг эсрүү орох зөөвөрлөгч болгон ашигласан гэсэн үг. Нэг төрлийн вирусын халдвараар дамжуулж тархлаа тогтолцоогч нь коронавирусын эсрэг яаж ажиллахыг зааж өгч байна л гэсэн үг. Ашиглаж байгаа ДНХ нь бас л төр зурын таны өөрийн ДНХ-ийг нэг хэсэг болж үлтэнэ гэж байхгүй, зүгээр л тухайн вирусийн ДНХ. Маш энгийнээр вакцин болгон ашиглаж байгаа вирусыг машинтай зөөрлөх юм бол доторх хөдөлгүүрийн данг суудл зэргийг нь гаргаад хайчихсан. Гаднаасаа машин маань яг л хിവэрэ харагдана. Гэхдээ дотор нь бид юу хийснэ хийж болно. Машин өөрөө асаад явж чадахгүй шиг аденовирус гаднаасаа л аденовирус болохоос бид ороод бидэн халтур үүсгэнэ гэж байхгүй. За, вакцин эрхэн үйлчлэлтэй шашаатаар нь ярьж ирсэн руугаа эргээд оръё. Мэдээлэл ерөнхийн тусламжтай рибосом уурга нийлэгжүүллээ. Эс дотор нийлэгдсэн спайк уургууд эсээс хэрхэн гадагш гарт юм бэ? Эсвэл эсийн гадаргуу дээр гарч ирд юм уу? Цаашаа яг юу болдог вэ? Эсийн гадаргуу дээр илүүтэй гарч ирдэг. Спайк уурга ингэж гадаргуу дээр гарч ирснээр тархлаа тогтолцооны бүрдлүүдэд харагдах боломжтой болно. Үүний дараагаас бидний олмол тархлаа тогтолцоо ажиллаж вирусыг таньж эхэлдэг. Ингээд вирусын уургийг шууд таних чадвартай бидний биеийн 1 сая эсвэл 1 тэрбум эсэд зөвхөн нэг л байдаг. Ийм учраас тухайн эс сая сая тоотой болж вирусын уургийн эсрэг бие нийлэгжүүлэх чадвартай болтлоо хуваагдах, олшрох хэрэгтэй болдог. Яг энэ зарчим дээр л вакцин тулгуурладаг. Өөрөөр хэлбэл халдвар авахаас ч өмнө вакцин хийж өгөөд нөгөө коронавирус чинь нэг иймэрхүү юм байдгий шүү гэд чиний тархлаа тогтолцоо таниулаад өгнө. За, тархлаа тогтолцоо тодорхой цаг хугацааны дараа тухайн вирусын эсрэг үйлчлэх чадвартай эсрэг бие Т-эс үзэргийг бэлэн болгосон байхаас гадна тархлаа санамжийг үүсгэчихсэн байдаг. За, тэгвэл вакцин хийлгэсний дараа тархлаа тогтолцоо маань нэтгэгдсэн байна, хариу өрөл үзүүлж байна гэдэг яаж мэдэх вэ? Тэгэхээр би хүмүүст энэ вакцин аюулгүй гэж хэлдэг. Вакциныг зөв зөвөр байгаа эрүүл хүмүүст хийдэг учраас вакцины аюулгүй байдал дээд зэргийн чухал тооцогддог. За, гэхдээ аюулгүй гэдэг нь вакцины дараа ямар ч шинж тэмдэг гарахгүй гэсэн үг биш. Вакцин хийснээр яг л жиймд одоо булчингаа хөгжүүлэх гэж явж байгаатай адил тархлаа тогтолцоогоо ажилд сургаж ийна л гэсэн үг. Тарсан газарт улай хавдах, бага зэрэг халуурах гэдэг бол тархлаа чинь зөв ажиллаж байна гэдгийг харуулж байгаа юм аа.
Бас нэг зүйл нь Америкийн нэгдсэн улсын хүнс баймийн холбоо мөн өвчний хяналтын төв гаргасан үдирдэмжиндэ өмнө нь COVID-19-ийн халдвар авсан хүмүүсч гэсэн вакцинд хамрагдахыг зөвлөсөн байсан. Маш олон хүмүүс үүнийг сонсоод гайхаж эргэлзэж байгаа. Тэг яагаад ийм зөвлөмж гаргасан болоо? Таны бодол юу вэ? Өнөөдрөөс хэдэн 7 өдрийн өмнө гэхэд л COVID-19 халдварын дараа хэр удаан тархлаа тогтдог тухай за бас вакцины дараах тархлаа хэр удаатай бид сайн мэддэггүй байсан. За харин бидний судалгаагаар 95% нь тархлаа санамж үүсдэхийг харсан. Энэ бол сайн үр дүн. Гэсэн хэдий ч энэ бол хүмүүс дахин өвдөхгүй гэдгийг батлахад хангалтгүй үр дүн юм. Түүний судалгааны тулд илүү том, илүү удаан хугацааны судалгаа хийж ажиглах хэрэгтэй болно. Вакцины хийлгэснээр жинхэнэ халдвар авснаас илүү удаан хугацаатай тархлаа тогтдог. Тийм байх боломжтой. Тухайлбал папиллома вирусын вакцин байна. Яг жинхэнэ халдвар өвсөн үеийн тархлаанаас илүү хүчтэй хамгаалах тархлааг үүсгэж чаддаг. Бас үүний эсрэг нь жишээ нь томоогийн вакцин гэхэд маш богино хугацааны тархлаа хамгаалалт үүсгэдэг жишээтэй. Тэгэхээр одоо ашиглаж байгаа мэдээллийн ерөнхийд цөөрүүлсэн вакцин маань шинэ аргаар хийгдсэн учраас бид өмнөхтэйгөө харьцуулах зүйл даанч одоо биднэрт байхгүй байгаа. Ямар ч тач өнөөдрийг хүртэл мэдээллийн ерөнхийд цөөрүүлсэн вакцины дата, судалгаа, үр дүн бүгд гайхалтай сайн байгаа. Харин ганцхан хариулт чадахгүй байгаа нь вакцины үүсгэж байгаа тархлаа хэр удах бол гэдэг л. За танаас нэг зүйл тодруулж асуумаар байна. Таавал тархлаа судлалын чиглэлд ажил амьдралаа зориулж яваа хүн хэрвээ таны гэр бүлийн эсвэл одоо дотны хүн чинь энэ вакцин дэндүү хурдан хугацаанд хийгдчихлээ. Найдвартай эсэхт нь эргэлзэж байна. Би хийхээс айжна гэж хэлсэн бол та түнд юу гэж хариулах вэ? Би битгий айл гэж хэлнэ. Айх ямар ч хэрэг байхгүй. Вакцина хийлэг. Вакцины үр дүн 95% та байгаа. Үнэхээр хүчтэй сайн датанд үндэслэж хийгдсэн. Вакцины аюулгүй байдлын талаар надаас олон хүн асуудаг. Асуухан ч зөв. Нэгдүгээрт яг үн шиг сайн аюулгүй дата судалгаанд цөрүүлсэн ажлыг олох нэлээд амаргүй. Дахин хэлэхэд 70,000 хүн дээр туршиж үр дүн гэн харсан байна. Тэгээд нөгөө талаараа цар тахлыг хурдан давхын тулд энэ олон туршилтыг хурдан хугацаанд хийж дуусгасан учраас л тэр чинээгээрээ вакцин хурдан гаргаж авч чадсан гэдгийг ойлгох хэрэгтэй. Үүнээс гадна вакцин гаргахад хөрөнгө оруулалт маш чухал байдаг. Энгийн үед эрдэмтэд 1-р шатны туршилтаа хийлээ, хөрөнгө оруулалтаа хүлээн, 2-р шатны туршилтаа хийлээ, дахиад хүлээн гэх зарчмаар явдаг. Харин энэ COVID-19 халдварын вакцины хувьд засгийн газар, компаниуд, төрийн бус байгууллагууд бүгд мөнгө алдах эрсдлээ хойш тавиад вакцин аль болох хурдан гаргаж авах төвлөрч хөрөнгө оруулсан гэдгийг хэлэх нь зүйтэй. Мөн дээрээс нь нэмж хэлээд вакцины дараах аюулгүй байдлыг заавал 2 сар хянах ёстой байдаг. Вакцин хийснээс хойш 2 сарын хугацаанд ямар ч гаж нөлөө илрэхгүй бол тухайн вакциныг удаан хугацааны гаж нөлөөгүй гэж тооцдог. Энэ шалгалтыг ч одоогийн вакцинууд амжилттай давсан учраас зөвшөөрөгцөн байгаа юм аа. За ингээд доктор Шейн Кроттитэй хийсэн ярилцлага маань үгээр дууссан байгаа. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг их сурвалж дээр байгаа линкээс авах боломжтой.